syllable. Talking about big cash, that's the minimum. I'm done with this trash. Yo, за сайн байна уу? Та бүхэндээ өглөө өдөр орой мэндийг хүргэе. Энэ удаагийн дугаартай та бүхэндээ маш сонирхолтой нэгэн солонгос кино ярихаар бэлдсэн байгаа. Мөн энэ удаагийн дугаартай манд хамтран ажиллаж байгаа эрүүлэндийн бэлтгэл цэцэгтээ маш их баярлалаа. Байгаль дэлхийгээс, эрг хандлагаас, дуртай ажилласаа цэнгийг байнга авч угаарай. Ингээд бичлэгэндээ орцгоё. Өнөөдөр та бүхэндээ ярих гэж байгаа VIP буюу маш чухал хүн кино нь 2017 онд гарч ирсэн. Та бүхний сайн мэдэх Лижунсаг болон Жандунгон зэрэг солонгосын алдартай жүжигчид тоглосон, найруулагчаар уран бүтээл Пак Хожун ажилласан, IMDb дээр 6.6 үнэлгээтэй кино байгаа. Ингээд кинонд орцгоё guys. Let's go. Цуврал аллахын хэрэгт сэжиглэгдэж буй царайлаг хэдий ч нэлээд эвгүй энэ гарыг өмнөд болон хойд солонгосын хоёр тагнуулын газар мөрдөж байгаагаар киноны үйл явдал эхэлдэг. Хэд хэдэн харгас хэрцгийн аллахын дараа аргагүй байдалд орсон өмнөд солонгосын мөрдөгч хойд солонгосын дээд тушаалтны хүүг сэжигтнэр татдаг. Хойд солонгосын нэгэн ил хөл замын хажуугаар нэгэн охин ганцаараа алхаад явж байтал машинтай явж байсан 3 эрэгтэй сурагчид түүнийг машиндаа хүчээр суулгаж хулгайлдаг. Охин огт мэдхгүй газар ямар ч хувцсгүй 3 залуугийн дэргэд сэрдэг. Тэд түүнийг амьжигтайгаар тамлан зовоож хүчирхийлдэг. Үүгээр зогсохгүй тэд охины гэр бүлийн бүх гишүүдийг алсан байдаг. Ер нь бол эндээс ямар амьжигтэй зэрлэг балмад гарууд гэдгийг бол бүгдээр харж байна. Цэвэрхэн царайсан энэ зэрлэг гаруудын ахлагч Ким Ган Ил. Хөөрхөн охины хоолойг боомлож амийгэнд хородог. Түүнийг энэ амьжигтэй хэргийг хойд солонгосын офицер Иди Бом мөрдөж байдаг. Мөрдөгч ах маань хэргийн газарт үзлэг хийхэд өнөөх балмад гарууд охины гэрийг цусан далай болгосон байгааг олж хардаг. Тэр эргэж ирээд дарагтай сэжигтэн хэн болохыг таамаглаж байгаа талаараа хэлэхэд "Оо за яваа чинь загвар өөр ажил болж" гэд тоосон шинжгүй өнгөрөдөг. Үүнийг хараад дарагт нь ямар нэгэн нууц байгааг Дэбүм анзаардаг. Тэр ч удахан манай ах хүүг тушаал бууруулж өөр газар руу шилжүүлдэг. 3 жилийн дараа өмнөд солонгос цагдаанаар тамлуулж хүчирхийсэн охины цогцсыг олдог. Үн шиг хэрэгүүд өмнөд солонгос толгой дараалан гарсаар байгаа ч алуурчинг барьж чаддаггүй. Ард иргэд мэдээж бөөн айдас хүдс хэргийг хурдан илрүүлж хэрэгтэн барихыг шаарддаг. Ахлах мөрдөх Чеудогийн багийнхан хохирогчийн биеэс сэжигтних байж болох үс ДНХ-г олж илрүүлдэг. Нөгөө тал дотоодыг хамгаалах газрынхан энэ хэрэгт оролцохоос өөр аргагүй төрч байгаагаа ярилцаж байдаг. Тэд алуурчин хэн болохыг 2 жилийн өмнө мэдэж байсан ч хэрэгтэн нуух тохиролцоо хийж дээд албан тушаалд очисон байлээ. Ингээд тэд VIP буюу маш онцгой хүн гэсэн нэрний дор өмнөд солонгост алуурчныг авчирсан байдаг. Нэг үгээр бол манай гарууд алуурчныг хамгаалах ёстой болсон. ДНХ-ийн шинжилгээний хариу сэжигтэндээ таарч чвэ мөрдөгч хэрэгтэн нуугдж байгаа газраас нь баримтлахаар очдог. Тэднийг ирэхэд дотоодыг хамгаалахын бас түүнийг авч явна гэд нөгөө хэрэгтэн булаацалтад болдгоо манай чөө мөрдөгч чам төгөл баримтлах зөвшөөрөл энэ төр байгаа мó авьяа явжтэй гэд аваад явчихдаг. Ингээд аман тахлуусан дотоодыг хамгаалахын ган илийг өмгөөлөгч аваад цаг хожиж явахыг сануулдаг. Байцалтын өрөөнд ган илийн өмгөөлөгч манай хүн хэрэгт холбоогүй гэд баахан бичүүгэрмд дэлгэд тавьдсан. ДНХ шинжилгээний хувьд бол манай үйлчлүүлэгч чөлөө цагаар пэрэм дээр ажиллах дуртай. Тэгээд ногоо тэржсэн чинь гар хөлөөдсөө тэгээд ДНХ-ийн эндээс олцсон байлгүй дээ нэтригээ сонисон юм яриа сууж идэг. Ингэж хэлсэн чинь манай чөөмөрдөгч "Навыг таних гэж бодоод байна уу аа? Ааш чинчаа. Юу нэг чинь алуурчин гэдэг нь батчтай өгшө" гэд халгаад өг. Мөрдөгчийн багийнхан ган илийг хэрэг гарах үед хаан байсныг нь мэдхээр хотын бүх газрын камерын бичлэгийг цуглуулж үр зайдал нэг нэгэнгүү гар аргаар шалгадаг. Ингэж ууггүй шалгасны эцэс түүний хэрэг гардаг өдөр хөдөө байгаагүй хотод байсан гэдгийг батлах дүрс бичлэгийг олж худал мэдүүлэг өгсөн нотлогддог. Нөгөө талд хин нэгэн ган илийн хамсаатнуудыг зодож нүдэж нёгийг нь нүдэн дээр нь алдаг. Амьд үлдснийг нь суллаж явуулдаг, гудамжинд явж байхад нь дотоодыг хамгаалахын барьдаг. Тэгээд тэд ган илийн орон түүний хамсаатнуудыг цагдаагийн газарт өгч хэргийг үүрүүлэх тохиролцоог цагдаагийн дарагд санал болгодог. Энэ нь ер нь бол аль аль талдаа ашигтай санал байсан учраас саналыг хүлээж авдаг. Ингээд өнөх залууг авчирч өгдөг. Чөө мөрдөгч гол хэрэгт нь энэ биш ээ. Наа чи хамсаатан нь штэ гэд болж үйл явдлыг зөвшөөрөхийг хүсдэггүй. Цагдаагийн дараг хам хэрэгтний ДНХ нь өмнөх хэрэгтний цогцсоноос олдсон. Одоо ган илийг зүгээр л суллаад явуул гэж хэлдэг. Хэргийг ингэсгээд хааж чадсандаа дотоодыг хамгаалахын үнэхээр их баяртай байдаг. Алуурчин ган ийлийг дотоодыг хамгаалахын яг авч явах гэж байхад ган ийл чөөмөрдөгчд ингэж хэлдэг. Хүн өвхөхээр ямар чимээ гаргадгийг чи мэдхүү. Өвдөж байхдаа гаргадаг тэр чимээ миний хамгийн дуртай чимээ.
мэдэргээд бүр хүнийг ам тэмцээд өөх гэж яхад нь тэрнээс нь таашаал авдаг чах шиг ёо. Сэвдэ сэвдэ. Ийм юм сонссон мөрдөгч хүн чи яа зүгээрөө чадах уу? Нүрэн дундуур нь нэг аваатахнаа. Тэгээ цагтаа хүн байж ийм бодлогогүй юм хийлээгээд ажлаас нь төрх хугацаанд түтгэл зүлэхээр болдог. Ингээд мэдээж манай ах мань ялагдсан мэдрэмж аваад гэртээ иртэл гэрт нь танихгүй хүн хүлээгээд сууж байдаг. Энэ нь киноны эхэнд гарсан хойд Солонгосын офицер байдаг. Манай ах хүү маань хойд Солонгос ч үедээ адилхан хэрэг мөрдөж байгаад албан тушаалаасаа халагдаад бүр боловгүй ган ийлийн тамллаас болоод үхлийн ирмэг дээр ирсэн ч ганцаараа амьд гарч чадсан байдаг. Тэгээд өшөөгөө авахар ирсэн энэ. Ган ийл яагаад ийм даам гарцсан юм бэ гэж та нар бодчих магадгүй. Тэгвэл түүний нууц нь аав нь хойд Солонгосын төрийн албан тушаалтан байсных юм бэ лээ. Тийм болохоор тухайн үедээ манай ах хүү юу ч гэж чадаагүй. Харин одоо бол аавынх нь нүгэл нүдэрэ гарч баримтлагдсан учраас энэ боломжийг ашиглаад ган ийлийг хойд Солонгос руу буцааж авч ирээд хэргийг нь өөрүүлэхээр ирснэ хэлдэг. Хойд Солонгост 20 гаруй хэрэг хийсэн учраас тэнд очихлын бол баримтлагдах нь бат бат гэж хэлдэг. Ингээд тэд хамтран ажиллахаар болдог. Гэхдээ хамтран ажиллахын тулд чи миний утасны төлбөрийг төлөөд өгөөч гэд манай офицер ах хэлдэг. Тэгэд манай чөө мөрдөгч чинь сэргэлийн болохоор Mobicom аппликейшнараа дугаарынх нь төлбөрийн төлөөд хормын дотор нөөтийнх нь баримтыг гаргаад өгчдээ. Mobicom аппликейшнаас нөөтийн баримтаа хормын дотор гаргаж аваарай. Нөгөө гаж донтон чинь дотоодыг хамгаалахын хамгаалтанд байхдаа нэг эйжент эмэгтэй рүү халддаг. Үүнийг харсан Пак өнөөхийг чинь өшиглөөд унгаачдаг. Тэгсэн чинь өнөөх гажигч нь бүр гимшигн битихэл өдөөс нь дапалаад инегээд байдаг юм та. Дотоодыг хамгаалахын тагнуулын төв газарт ган илийг өгөөд дахиж ямар нэгэн тохиролцоо хийхгүй бүх юмаа дуусгаруулж байгаагаа илэрхийлдэг. Тагнуулын төв газрынхан ирээд ган илийг хойдоос өмнөд Солонгос руу шилжүүлэх төлөвлөгөөг нь хэрэгжүүлэхийн тулд аавч нь хятад байх банкны хуулга байх ёстой байхгүй бол зайлаа л гэдэг. Нөгөө талд хойд Солонгосын офицер бах ган ийлийг Хонконгод хүн алсан тэр хэргийн бичлэгийг хийсэн байгаа гэд чөвэн мөрдөгчд өгдөг. Ингээд тэр видеог дэлгэхэд ган ийлийн царай тодос тод бичигдэж үлдсэн байдаг. Үүнийг харсан ган ийл уурлаж байгааг хараад чөвэн мөрдөгчийн бах тав нь хандах шиг болтгоо. Эцсийн түүний нүүрнээс зэвхийн инээмсэглийг нь түр зуур татан хайж чаддаг. Гэтэл ган ийлийг баривчлаад цагдаагийн газартаа эртэл цагдаагийн дарга мөрдөгч ахын маань ажлыг тэр чигт нь төтгөлзүүлээд өрөнд нь ч орох боломжгүй болгсон байдаг. Чөө мөрдөгч өнөөх галзуутайгаа яахан мэдхгүй ганцаараа машинаа жолоодод явж байгаад дотоодыг хамгаалахын парктаа уулздаг. Паркт наад новшоо тагнуулын төв газарт өгөөд явуулчгаа чамд ямар ч ашиггүй гэд ятгахсны эцэст өгөхөр болдог. Ингээд судлаад явуулах гэж итэл нөгөө гажигч нь буугааг олж хараад хөөрхийн мөрдөгч ахын маань хид хид буудчихдаг. Тагнуулын төв газрынхан сандарч өнөөхийг машиндаа чихэд аваад явдаг. Үүнийг харсан Пак тэднийг араас нь барьхаар явж битэл офицер ах маань гинт гарч ирээд машиныг нь хажуудлаас бүм. Ингээд ах хүү маань нөгөө гажгаа аваад хойд Солонгос руугаа завар буцлаа гэтэл яг үндэ тэр завин дээр хүмүүс нь түүний хүмүүс байдгаа гэж. Тэгээд офицер ахыг маань бас алаад далаа руу шидчихдэг. Офицер ах ган ийлийн ааманд буцаад комбек хийснийг мэдээг байдаг. Пак мөрдөгч ахлахаасаа энэ үйл явдал дээр юу ч хийж болохгүй байсныг олж мэддэг. Зөв цаг нь болохыг хүлээхээс өөр сонголтгүй байгааг хэлдэг. Эмлэх тухаангүй байгаа чөө мөрдөгчийг Пак очиж эргэдэг. 5 жилийн дараа Пак Хонконгод тагнуулын төв газарт ажиллаж, ган ийл тагнуулын төв газрын бүрэн мэдэлд орсон байдаг. Аав нь цаацлуулж бүх хүчээ алдсан учраас ган ийлийн байрны түлхүүрийг буутай тагнуулын төв газрын дарга өвгөн өгөөд түүнд анхаарал тавь гэдэг. Ингэж эцэст нь түүний хүмүүсийг арчиж хаяад нөгөө гажиг ган ийлийг хид хид буудаж тамалсны эцэст толгоронд буудаж алаад торонд хийгээд тагнуулын төв газарт өгдөг. Ингээд Пак одоо та нар өөрсдийнхөө асуудалд өөрсдөө анхаарал тавиарай гэж хэлснээр кино маань төгсдөг. Энэ удаагийн бичлэгтээ маань хамт үйлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг маань таалагдсан бол лайк дараарай, саба дараарай, аа мөн миний Instagram хаяг болон Facebook хаягийг бас дагаарай. Ингээд дараагийнхаа бичлэгээр уулзъя.